Эргэхэд цагийн жамын хэдагч эх оронд миний өнтөөвөл шовторч хаяанд нь хаврайслаа. Зулцган мод гөлгөлж зулай дээрээс нар төөнөх дулаах мэдрэмж нин таатай. Холын замд алсын бараавалж тодорхой тэргүүндээ мөнгө малгай дохтуулсан сүрлэг сайхан усан харахад ер усын үсгэлэн гайхуулах өвөл цагт өөрийн ирэхгүй хоргодно. Тэрл гялалзан гялтганах цас хүмүүс байгаль дэлхийг эд шидийн гимээр үлгэр домгийн эрдэн суулган ховыргадаг болохоор тэр бизээ. Их байгаль минь энэл сайхан хуйгаан тайлж цагийн аясаар өдрөөс өдөртө сунах хаврын нарыг таашаан. Амар амгалан гимэдрэх хүмүүсийн алхаа гişгээч ааж уурч сэтгэлийн утас хөглөгдөн гэгэлздэг нь байгалийн бас нэгэн нууцаа. Ийм сайхан бодлыг эрэхгүй төрүүлэх зург мэт эх орны хон харж ханамгүй хангай дэлхийгэн биширсээр дуу хоорын үлгий дунд хувэнгийг зорилоо. Улмын хэлхээд хчээд дүүдийн гол маттарна. Ураг төрдий холбоо үрийн үрд храйна. Хургасан тухамхийн утаг туу мөрийн байхгүй тухамхэри сайхны дэдийг бүтээнэ. Харин дээлээ өргөцөн төрөө. Жинхэн Монгол өвөгдийн дэргэд жижигхэн Монгол эмэгдийн өвөр дээр өссөн хүн бүхэнд эмээ өвөөгийн тухай хязгааргүй их дурсамж байдаг. Эрдми мөрхөөж, номын ертөнцид үргэгүйч, энэ биерэн амьдрал химээх ахын их сургуулийг дүргсэн буурлуудын маань магнайд нь туулсан амьдралын цаг хугацаа үрчлээтэн үлдэнэ. Өдгөө тэд гэр химээх их сургуулийн гигэм багш нь болж, зөвийг үгүйлж, зүгийг зааж, хоймор дүргэн суух нь сайхан. Магадгүй малчин явлаа гэсэн ижил түүхтэй энэ буурлууд дөрвөн цагийн эргэлтэнд байгаль дэлхийгэн аргадан амьдэрсэн их ухааны эздээ. Талын малчин бидний өвөг дээдэс амьдралын замыг арга билэг хослуулан нүгэл буйныг дэнслэн туулсан. Туулсан тэрэл түүхэрэн оршин буй цаг үеийнхэн түүхийг ч бүтээсэн. Өнөө бид өвөгдийн сургаал, эмэгдийн айлдвар химээн бидний үг бүрийг үнэлэн сууна. Ийм нэгэн буурай Дунд Говь аймгийн Сайхан Овоо сумын Найз багийн Хүрээ Хонд гэдэг газар хаваржин энх тунх амьдарч зуугийн босхийг шүргэж явна. Аа гончиг төм байсан Бурхан болцон ээч шүрэн хордоо гэдэг хүн байна. Намайг өсгөж хүмүүжүүлсэн, миний бүх юмыг зааварлаж явуулсан манай ичээ. Би ичээсэн ганц хүүхнэ. Дөрвөн хүү дүү төрсөн. Ууган ганц хүүхнэ. Би ер нь 5 наснаас хургасгаа хариулаад 7-8 нас хүрээ хоноо хариулсан. Би тийм алчаа, малдаа хайртай. Миний хоньнод эт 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 ма
май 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 ховдөг удам. Энэ тэмээ гэдэг амьтан бол ерөөсөө надад их ээлтэй. Би 17 жил далын хооронд дуутал нь 25 инг батгал болж байсан. Тэгэхэд ганц ч хөлөө цэвэрлүүлээгүй. Цугын саад. Ботгоон жигтэйх нь номхон цугаараа. Тийм байдیں۔ Ботгоон ка унах шиг хоорхон хөгөнчхөн. Тэгэл тэмээгээ дуудана. Тэмээ манай нэг ах нар ямар ч хангалт тэмээ хүнээс л авэд ирэн. Дорн бие маажиж байгаа номгуулаад унчихдаг. Энэ тэмээ шиг сайхан та байхгүй. Натас юм их юм нэхэ зүгээр. Намайг юм охдоор. Би 41 оны 12 сард улсын саамилчтай анхцогоо зөвлгөө гэдэгт манай багийнхан сонгосон юм аа. Ирээдүй малчин болох хуу юм, ирээдүйтэй хуу юм гэд намайг сонгосон юм аа. Ардын засаг мандах үед ганц тэмээтэй таван ямаатай байсан айлын охин малчин удмынхан үргэлжлэл болж таван настайгасан хург ишиг эргүүлж мал бүнүүдтэй сүрхий сай малчин болохын харуулж 1941 он гэхэд 105 богтой 10-р тэмээтэй болжээ. Энэ зүтгэлэн түүнийг сай малчдын анх дугаар зөвлөгөөнд оролцох эрхийг атгуулж 18 насандаа хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон хамгийн анхны улсын аварга малчин химээх их алдрын эзнээр тодруулжээ. Итихан сургаал итгэн тэгж малан маллаж бай. Инхэж бай гэдгийг их зааж байсан. Тэр заавраар би ер нь яваад байсан хүн шүү дээ. Тэ тэмээ мал одоо өмдөг тэмээ ондоход тэгж ундаг юм. Малаа хариулахад тэгж хариулдаг юм. Гэж инхэж зааварж байсан аужийнхаа атан сургаалаар дагаа явсны буян гэж боддог юм аав. Монгол төмөн оронда нэг чигийн ажил хэрэгтэй байдгийг байна. Авуужийнхаа алтан сургаалыг бодод авуужийн хүндэтгэж хүлээд авуудаа тусалж авуужийг өргөмжилж байх шиг энэ шиг сайхан байхгүй. Таван хошуу мал ийм буян гэж сайхан юм да. Өдий хэрийн өнгө зүстэй нэр хүндтэй явж төр их өндэй чагнал бүгдийг авах хачин сайхан хувь зяа минь удмын малчны үргэлжлэл болж үнэн хүү сэтгэлээр малаа хариусныг л ач юм да. Эрдэнэт хүний биеийг хайрлсан эцэг эхийн цаглашгүй их сургаал нь энэ ертөнцид зөв явах буйны үндэс болдгоо гэж цэгмэдгүй ярианыхан дундуур байн байн дурсна. Цэгмэд гой анхны улсын аварга малчин цолыг 18 настай дан Чойлсон гаас гардаж агуу их орны дайны үед Монголын ард түмний чин сэтгэлийн бэлгийн анхны цуваг зөвлөл толбоот улсын улаан армийн фронтод хүргэлдсэн хөөн. Энэ хувь зяан сүргэн хорлогийн цэгмэд химээх залуухан бүсгүйд фронт цэгмэд химээх алдрыг хүртээж улс Монголынхон түүхэнд тодор тэмдэглэгдэх үйл явдлуудын мартагдашгүй нэгэн дүр байх их хувь зяаг олгосон хэрэгэ. Аймаг сумандан анхны улсын аварга малчин болж төрийн одон зүүсэн үйл хэрэг нь фронтод бэлэг хүргэх төлөөлөгч болгосон юм. Тэрээр жүжигчин цагааны цэгмэд, эрдэмтэн дамдын сүрэн, ширэндэв, жанжин мижид, гонгор баатар гээд нэртэй цолтой улстай хамт явж
Сталинтай гар барьж түүхийн хуудсанд үлдэх мөрөн гаргасан юм. В небеса. Манай Монгол эх орны 2 дугаар дайнд ишиж юм аа гэсэн 217 байгаа идэх хөөх тийм юм ачиж өтсөн. Фронтон дээр ямар байдалтай байв, тэр морид юу хийж яв гэсэн. Манай Орос, манай Монголын морийг их магтаж байсан. Зормог төрмөг хачин сайхан их юм бүтээдэг манай Монголын морь гэж. Данда бордоод үтсэн хөөрхөн хилэрчэг тийм морид байж ирсэн. Би намайг тэрнийг нүдээр үтсэн хувьд одоо энэ чинь 42 он, 43 дөрвөнд он замаа дайнд чирдээ үргэлжил байсан байна. Тэгээ тэр бол бахан хэмжээтмар тань үлхэж аратан манда явж бүтээж өгсөн юм аа. Түүний ингэрт гвардин удам Жуков жанжны медаль, ялалтын баярын 50, 60, 65, 70 жилийн ойн хүндэт медалиуд, Ахмад Дайчин эх орны төлөө 1 медалиас гадна Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн зарилгаар олгогдсон улс төмний найрамдлын одон ялалцсна. Энэ бол түүхэн үйл явдлын гэрч болж оролцож явсан их хувь заяаг нь үнэлсэн шагнал. За 42 оны дайнд одоо би жоохон муу хүүхэн 15-ныхаа бэлгийг нэг өдөггүй саахан гардуулж өгч үг мөг хэлж баяр хөөр хүргэж биеэр оролцож явсан. Манай Оросоос намайг дандаа үндэтгэд ой бүгтэй урьж явж ирдэг юм аа. Харин багасаа малмаллаж өссөн түүнийг улсын саймалчин хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон алтан гадас 5 жилийн гавшигаач гэсэн үнлэмж чимж малчин бүсгийн хөдөлмөрийн үр шим үр хойчийн өнөөдөрч баярлуулж байна. Аа яхан гавьяат малчин гэдэг чинь малын буян малаасаа саллаагүй насаараа малаа малласан хүн 5 наснаас эхлээд л одоо 90 хэд 100 хүртэл ажих мал дээр одоо хүртэл мал дээр аль байж байна. Нэгэн насны амьдрал нь мөнгөний түүх болсон энэ буурай хэлсэн. Хүний сэтгэл бодол үйлс гурав шилшиг тунгалаг байхавас энэ насны сүудэр торох юмгүй шүү дээ. Химээх захиас маш их тод сонсогдно. Наслахын буян үзхийн жаргал дагуулдгийг өгүүлэх цэгмэд гуайшиг олон олон буурлууд Монгол айлын хоймирт заларч төрийн ёс шин сарыг өгтнэ. Үг бүрэн үнтэй, өгүүлэмж дурсамж нь шинтэй, хаяахан хэлэх хатуу үгийнч дахин дахин сонсомор буурлууд минь хөх Монголын их ухаан билээ. Энэ төрд зэрэг өтөлж байгаа хөн энэ хосхо засагтай тий. Энд 21 онд малчин бол би 23 онд төрсөн. Монгол хаяугаар 13 онд төрсөн байна. Тэгээд хүн болсон цагаас л мал хаан ажлыг л хийн. Тэгээ яах би төрдөө баярлж болгоо яах.
дэрэг тэнгэр дэрэг дэх газар хоёр чинь бидний ав ич юу дэ. Монгол орон гэдэг чинь юуны үеинд тэнгэрийнхэн тэнгэрийнхэн дор энэ алтан дэлхэ гэдэг чинь миний ийж авах гэсэн юм. Тэгэхээр би одоо энэ дэр нэг ингээд төвчүүлж гэж бодож байгаа юм. Энэ их насан дээр Монгол орно мандуулъя. Мал сургаан өсгье. Манда сонди ярдтан мань малдан ойртосэн. Энэ бурхан тангэрт сүү өргөж, дээж өргөж, тангэр бурханаа сүтэж явуя. Энэ газар дээр болохоор алтан дэлхэхэн манай улас их ухлаа, эрдмийн авлаа, бүх шимийн авлаа. Дэлхэ ургамал ургахаа байж байна. Дэлхэн ургамал гэдэг ч одоо энэний буянд мал байж байгаа. Малын буяндгаар бед амьдэрч байна. Энийг би одоо ингээд дэвшүүлж гэж боддгийн те. Мал дээр байгаа хүн ер нь ямаа юм бэ тийм ээ өдөв янзын өвчин замдан байдаггүй юм байна. Би насаараа мал маллаа. Надад тийм малынхаа буян, малынхаа хишиг буян хүртэл ингээд яваа сайхан эрүүл бий би биеэрэн үтж байна. Үгийн шидийг олж, утгын чандыг мэдэрч ярих өвгдийн хэлж ярьж байсан үгийг эрдэн болгон хөвшүүлсэн минь энэ насны буянг надад өгсөн өгсөн. Нутгийнхаа нэрийг гаргаж яваа энэ сайхан буян тэр чигтэл амгай зуузай харшуулан амьдралын гүн үчирийг тунгаа насалсан малчин өвгдийн дэргэд өсч үгийн сонсч явсных юм шүү. Тиймдээч энэ зэрэгтэй насалж насалсны хэрээр элдвийг үзэж явна. Залуучууд одоо малд дургүй байна, махан дуртай байна. Энэ их буруу. Дандаа хөгшүүл малаа малж байна. Энэ залуучууд их сургууль гэж юм бол оюутан гэдэг манаа хаяад гэр өвлийнхэн ууса хөгчүүлэхэ тэтгэр цалингаар орж байна. Энэ их сургууль гэдэг яахан заагалж өгмөр байна. Энэ хүн бүгдийг авах хэрэг алга байна. Сургуулийн эрдмийн шалгаж шалгаруулж авч муухан сурдлагатай сайн ч бай муу ч бай дандаа их сургууль, дандаа оюутан гэж авч байна. Энээс болж одоо мал маллахын цөөрч байна. Энэ улсын энэ оюутын тэтгэврийг малаа малан малнаж байгаа малынхан буян шимийг өгч төлж байна. Хиний хүүхэд хэн байсан ч ялгаагүй буруу хийсэн л бол чөдрийн ором, шилбүрийн гуруутай үлдээдэг байсан нутгийн минь хөхө бүгд. Өнөө бодоод байхнаа нэ хүнээс үг дуулж сургасан буян байсанд талархавч ханашгүй. Тэднийхээ сэтгэлийн энд хүрч эс чадахч итгэлийн үзүүрийг алдаагүй явсан минь сэтгэл тайтгаруулж суунамдаа химээн нүд жаахан сүүмгэрхэн чих жаахан тааруханч ухаан сэрэг сэгмэдгүй залбирн өгүүлнэ. Энэ хүний чанар гэдэг бол муу хүн жаахан залхуу залуучууд ерөөсөн жаахан хатуу ажил үзэхгүй байд яаж байна ноша унаад өгсөн ийм болос байна мор тэмээгээ унахгүй эдлэхгүй мор тэмээнд ч гомдож байна сайхан сайхан мор байна сайхан сайхан тэмээ байна тэрнээ ундгүй дандаа техник дандаа бие амрыг харах болсон байна одооны залууч энэ буруу биеэр юм ажил хэрэх хэрэгтэй. Цагаан сар гэдгийг бол малчны сайн сар гэдэг болсон юм аа. Малчны баярын өдөр болсон юм.
энийг хаяж болохгүй. Энэ Монгол ёс орон шинжих хэрэгтэй. Энэ цагаан сарыг хаяждаггүй юм байгаа юм. Цагаан сарыг нэг хаяж манай Монгол байдаг манай зүтд өхөөсөн. Тэрнээс чөө болсон гэдэг хүн малчны цагаан сар болгоё гэж жийл бүгд тэмдэглэж байгаа гэж ингэдэг юм аа чинь. Хүний нас уян янз ямыг нэмдэг ийм цагаан сар. Монгол гэдэг чинь хар сарыг цагаан сар болгосон байгаа юм те. Мянган мянган гурамч гар тосцоод төр байдгийн мэдээ хаврын ихэн сар хар сар гэж байсан юм. Энийг одоо энэ өгдөг өлөг өгч амьтныг баярлуулдаг чинь тэр мянган гурамчийн гарыг цааш нь харуулж байдаг цагаан сар гэдэг чинь тийм ёстой юм байгаа юм. Манай Монголын хамгийн дэмбрээтэй баяр шүүтэй чинь те. Бид орчлон ертөнцийн бичил загвар болсон өргөө гэлтэй энэл сайхан буурлуудын үг сургаалыг сонсч уламжлалт ёс заншил зан үйлгээн дэлгэн тэнгэр эзэгтээ мөргөж наран ижидэн залбирах бас нэгэн жилиг угтаж байна. Монгол айл бүрийн хойморт ийм л олон сайхан буурайнууд туулсан амьдралынхаа түүхийг үр хойчтон өгүүлэн суугаа. Хаврын баяр нэгэн нас нэмсний баярыг хөглөж хүндлүүлж суух өвгд эмгэд минь ээлжилэн урсах он жил сар өдөр цаг мөч бүхэнд байгаль дэлхийн шүтгэн Монгол хүний заяа төрөг ямагт өөдрөг өснө дэвжхийн үндэс болохыг таниулан сургамжилна. Монгол хон гэдэг чинь гэр бүлтэй эвтэй найрамдалтай эв тангарагтай нэгэндээ тусалж явах ёстой ийм улс байдгийн сар сүнтэй сайхан шилдээрээ эв тангараг хүний хоорондын эв тангараг үр хөөхөттэй ямар харьцаж байна авчтайгаа ямар харьцаж байна төрөл цодон нутгийнхаа улстай ямар харьцаатай байна эвтэй найрамдалтай ядарсан хүнээ сайн мэдэх хэрэгтэй, туслах хэрэгтэй. Одоо ийм л Монголын заншилч ийм байдгийн шүү дээ. Тэ. Нар хаяалбараасаа улам дээшл мандаж, өдөр бүр буудайн чинээ уртсаж, хаврын өр орж, хүн бүхний сэтгэл тэнийн орин дулаан цаг ирлээ. Дуу шиг уянгалаг, сэтгэл шиг тэнүүн жаргалыг бэлэгдэж, олон олон буурайн ерөөлийг хамтдхан Монгол сайхан дууч гэрийн жавар үргэн эрх шигэлнэ. Дэлгэнэ. Үлэн
хөшгөө тавлаа хөлийг уур хангнаа уламжлалт ясон дээдлэх өвөгдийн дуурайл ургийн ёсыг таниулан хүмүн заяаг тэгшлэх болтугай.